За, сайн байцгаана. Өнөөдөр сар шинийн шинийн нэгэн болж байна. Морин жил гарах гэж байна. Морин жилийн босгон дээр хань маань хөдөлмөрийн гавьяаны Улаантүгийн одонгоор шагнууллаа. Тэгээ одоо хүүгиндээ нараагиндээ ирчээ цайлж байна. Та бүхэндээ тэгээд эрүүлийн аз жаргал, сайн сайхан бүхнийг өсөө өрөөй. Сайхан шинэлээрээ бүгдээрээ. За, сайн байцгаана уу? Сайхан шинэлцгээж байна уу? Бүгдд нь гал морин жилийн цогтой халуун мэндийг хүргье. Сайхан шинэлж гэнэ үү, хүүхдүүд минь. Онд минь тарган орж гэнэ үү? Эрүүл саруул сайхан байгаа үсттэй, сайхан амьдрал. Би ч одоо ингэ тулчхар юм ярьж чаддгүй юм байгаамаа. Ийм барихгүй бол хамаагүй ярьдаг. Ийм барьж байгаа зэрэг нэг жоохон тэгээд байдаг. За, тэгтээ яах вэ? За, хүүхдүүд минь, эрүүл саруул байгаараа. Хүүхдүүдээ сайн харж хандаараа. Эрдүү намтаа сайн хүн болгоороо. Урт насалж удаан жаргаараа, ажил төрлөө сайн хийгээрэй, хоорондоо эвтэй найрамдалтай байгаараа гэж. Одоо тэгэл хүн болохгүй юм хэлээд одоо буруу чидг юм яа тийм. Хамаагүй юм яриад юм зодоо хийдэг улсууд ярьж байгаа юм шиг тийм. Эвтэй байгаараа, эвтэй байвал юу лээ? Эвтэй байвал хүчтэй шиг хүчвлүү нөгөө нэг тэр шиг бол за яах вэ, яах. Зүгээр хамаагүй зарим нь хасаа хийчихнэ. Эвтэй байдаг гэдэг чи хаа юу гэдэг. Тийм, эвтэй байвал хүчтэй. Явчихгүй юу. Ойрхон байна. Зүгээр тэгэл камер руу гараад ярьчих юм. За. Сайн үлээ. За, хүүхдүүд юу хүргэе да. Морин жилдээ сайн сайхан ажил төрлөө хийгээ сайн сайхан байж байгаарэ. Хүүхдүүд маань өнөр өтгөн сайхан болж ажил төрлөө хийгээд үр хүүхдээ сургууль соёл зөөгөө сайхан байна. Зориуд ирэхийг хүсье. Эрүүл энхийг хүсье. За, дүүнерт одоо могоо жилдээ сайн сайн одоо байлаа. Бүгдээрээ сайн байлаа. Одоо сайхан гал морин жилдээ бүгдээрээ одоо ол зомогтой, ад жаргалтай сайн сайн сайхан байх болтугай гэж бүгдэнд нь өрөөе дөө. Тийм ээ. За. Эрүүл ингээ аз жаргалаа сайн сайхан байхыг хүсэн өрөөё хүмүүстээ. Ирж байгаа морин жилдээ илгээрэн хамгаалан төрлөөрөө төвшин хамгаалан юу сансан 9 хүсэл нь биелж явах болтугай гэж ах トゥ төрөл садан худ ураг найс нөхөд бүхэнд нь сайн сайхныг хүсэн өрөөё. Хүүхдүүддээ ч гэсэн маш их баярлж авдаг шүү. Хайртай шүү. Сайн байцгаана уу? Миний ахан дүүс минь ээ. Бүх сайхан ахан дүүс дүү нартаа, ах эгч нартаа, өвөг дээдсдэн энэ хороогийн хамгийн сайн сайхныг хүсэж мэндчилье. Могоо жил улиран өнгөрч гал морин жил минь гарлаа. Он жилүүдтэй бүгдээрээ сайхан эрүүл их саруу сайхан инээ төр элбэг дэлбэг байх болтугай. Та бүхэндээ аз жаргалыг хамгийн дээдийг хүсэн өрөөё.